попадания ракеты в самолет Су-24М. Орсын эсгэгч хүнөөч Турксири хилэн орчим Орсын цэргийн онгоцыг Туркийн F-16 сүнөөч чонгоч сүнөөч. Туркийн агарын хил зөрчигдөөгүй гэж Орсын батлан амгалахын яам нь мэдээсэн. Харин Туркийн тал Орсын онгоц 4 км гүнд Туркийн хилийг зөрчөөд гарч явсан гэж мэдэгдэж байгаа. Исламын улс бүлгийн террористүүдийн Туркт зөөж явсан нефтийн цуваг устгасны хариуд Орсын бөмбөгдөгчийг сүнөөсөн гэж улс төрийн болон цэргийн судалгааны төвийн орлогч захирал Александр Харамчхин хэлжээ. Турк НАТО-гийн гишүү учраас Туркас гадна НАТО-гоос тайлбар авахыг бид хүсэж байна хэмээн Орсын хэлж байна. Орсын жуулчлалын зарим операторууд Туркт хийх жуулчлалын дасалбар худалдаа төр зогсоогод байна. За Орсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Туркт хийх ажиллаа цуцалжээ. За энэ үеэр Сирийн босогчдын эрэг хавь 10 баргаадын дайч Сирийн олзонд байгаа өөрийн талынхаар Орсын нэсгэгчдийн зогцсыг солих санал тавьсан юм. За Сирийн босогчд нэсгэгчдийг агаарч шүхүртэй явахт нь буудан хөнөөсөн гэж гайхуулж байгаа маа. Ротрос онгоц унсан газар Орсын нэг нэстэг тэргийг босогчд сүнөөсөн гэж мэдээсэн бэлээ. Энэ талаар аль биесний мэдээ байхгүй Туркийн тал Сирийн босогчдод олзлогдсон хоёр нисгэгчийг чөлөөлөх талаар хөөцөлдөж байгаа гэж мэдгдлээ. Рубикийн шок 4.9 секундэд эвлүүлэн амжилт тогтоожээ. Америкийн Мэриленд мужийн дунд сургуулийн сурагч Лукас Етер Рубикийн шок эвлүүлэх дэлхийн дээд амжилтыг эвдсэн байна. Тэрээр өмнөх амжилтыг 0.35 секундээр сайжруулжээ. 14 настай хүү тус мужийн нэгэн дунд сургуульд энэ сарын 21-ний өдөр зохиогдсон уламжлалт River Hill Fall тэмцээнд оролцсон юм. Етер хүү толгой эргүүлсэн тоглоомыг 4.9 секундэд эвлүүлж дүнгэсэн байна. Түүний амжилтыг дэлхийн кубкийн нийгэмлэг амжилтнууд бүртгэж авсан байна. За өмнөх дээд амжилтыг энэ оны 4-р сард Америкийн сурагч хүү Колин Бернес тогтоосон бэлээ. Тэгэхэд хүү шок 5.25 секундэд тэвлүүлж дүнгэсэн юм а. Хоёр халдлагаас амд үлдсэн азтайр сонинд ярилцлага өгчээ. Франци Лимонд хэвлэл Америкийн иргэн 36 настай Мэтьюгийн сонирхолтой түүхийг нийтэлжээ. Энэ хүн энэ яваа насандаа хоёрч аимшигтай алан хэдэх ажиллагааны үеэр амд гарч чадсан байна. Тэрвэр алын хэдэгчд Парист халдлага үүлдэх үеэр Батаклан концертын танхимд сууж байсан гэн. Тэр үдэш Мэтью хөлөндөө шаргатсан юм. Алын хэдэгчд бууга сумлаж байх хооронд хүн хэсэг хугацаанд өгсөн мэд дүр эсгэж байгаад симхэн хаалгаар өмүлгсэн гэдгээр ярьжээ. За мөн 2001 оны 9-р сарын 11-нд алын хэдэгчдийн болон эзэсн нисэх онгоц дэлхийн худалдааны төвийн хос цамхгийг мөргөх үеэр Мэтью барилгын доогуур явж тарсан юм. За 2001 онд би айсанда Манхэттны бараг талыг нь гүйсэн. Харин сая Парист усан зүйл түүнес хэдэн мянга дахин аимшигтай байсан хэмээн Мэтью дурс Хойд Солонгосын нөлөө бүхий улс төрчийг Перм руу зөлжээ. Хэсэг хугацааны өмнө алгуулсан Солонгосын хөдөлмөрийн намын төв хорооны улс төрийн давчны тэргүүлэгчдийн гишүүн бөгөөд тус намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Цор Ён Хёг аль бүтэн хөдөлмөр хэлтэхээр нэгэн мужийн хөдөө аж ахуйн Перм руу 11-р сарын ихээр цөлсөн гэж Сөүлийн тагнуулчид үзэж байна гэж Киото агентлаг өмнөд Солонгосын үндэсний тагнуулын албаны мэдээллийг иш татан уламжилжээ. Тус албаны мэдээснээр Умар Солонгосын хойд нутагт гарсны хариуцлагыг Цор Ён Хёг тооцсон байна. Уг станцыг 10-р сард ашиглалтанд оруулжээ. Энэ нөлөө бүхий улс төрчийн нэр тус улсын бүх дүрм журамтай харшилтан төрийн төвшөнд явуулсан Солонгосын ардын армийн маршал Ли Ил Солыг оршуулах ёслолыг зохион байгуулах комиссийн гишүүдийн жагсаалтанд 11-р сарын 9-нд дурддагдаагүй байжээ. Цор Ён Хёгийн нэр энэ жагсаалтанд байхгүй байсан Сөүл болон Токио түнд шийтгэл ногдуулсан гих тамгийг гинэд дөрүүлсэн байна. За Умар Солонгост өндөр албан тушаалтнууд эрхэлж буй ажилдаа ноцтой алдаа гаргасныхын төлөө эсвэл намын дүрм журмыг зөрчсөн гэж хідэн сараас хідэн жил хүртэлх үзэл сурталын хүмүүжүүлэх шийтгэлд өртөх явдал үй үй гардаг байна. Цорхи Умар Солонгосын удирдагч Ким Жоны ойрын хүрээний хүмүүсийн нэгт тооцогдตก байжээ. За тэрвэр дипломат чухал даалгаврыг гадаадад хит хит удаа биелүүлж яасан байна. Представителей политической элиты за серьезные ошибки в работе или...